Сайн байна уу өдөртэй. Залуу лидер нэвтрүүлгийн маань шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Бидний өнөөдрийн дугаар Залуу лидер нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт эрүүл амьдралын хэм маягийг чанараар бүтээн үрэтэй Green Gate International компанийн гүйцэтгэх захирал Төмөрбаатарын уран жаргал зочноор үргэлээ. Хүний эрүүл мэндэд ээлтэй органик чанар стандартаараа дэлхийд тэргүүлэгч брэндүүдийн бүтээгдэхүүнийг эх орондоо амжилттай импортлон оруулж ирж нийгэмд органик бүтээгдэхүүний талаарх ойлголт соёлыг түгээж яваа. Чадварлаг хөдөлмөрч бүсгүйтэй ярилцсан бидний ярилцлагыг үзэгч та бүхэн яг одоо хүлээ авч үзнэ үү. За танд бидний урилгыг хүлээн авч маань нэвтрүүлэгт зочноор оролцож аваад маш их баярлаа. Баярлалаа. Орсон ч гэсэн. Тэр таны яг үндсэн мэрэгжил. Ер нь Японд бол мэрэгжил эзэмшсэн байгаа тийм ээ. Тийм. Мэрэгжил гэх юм бол бизнесийн удирдлага. Тэгээд Японд бакалаврын зэрэгээ бол бизнесийн удирдлага юм. Бакалавр. Дээрээс нь хосолсон мэрэгжил нь болохоор байгаль орчны мэрэгжилтэй. Тэгээд бизнесийн удирдлагын MBA санхүү эдийн засгийн дээд сургуулийг төгссөн. Яг Япон явахт нь бол аав нь бас томоохон нөлөө үзүүлсэн байсан шүү дээ тийм ээ. Японы сургуулийн тэтгэлэгт хамрагдах зарыг бас харсан гэж дуулсан. Ер нь бол би нөгөө багаасаа айгүй нэг тийм ямар мэрэгжил эзэмших вэ гэдэгтээ санаа зовхоос илүү гадаадд л сурчих юмсан гэсэн айгүй тийм мөрөөдөлтэй байсан. Би нөгөө яг 10 жилдээ яагаад нөгөө гадагшаа явж сурах гээд айгүй хүсээд тэр нь бүр ингээд мөрөөдөл болоод өдрийн бодол шөнийн зүуд болсон мэхээр нөгөө аав ээж хоёр намайг дагуулад нэг аялалд явж исэн. Аромжтой. Тэгэд яг Бээжинд очивол ингээл бүр нүд нээгдэл тгийж харж исэн. Тэгээ яг тэрнээс хойш ингээд гадагшаа явах болгондоо айгүйх нөгөө нэг юмыг суралцдаг. Тэгээд 10-а төгсөө конкурсын шалгалтанд ч орж байгаагүй. Ямар ч сургуульд сурах нь тодорхойгүй гэж тийм амар өөртөө ихтэй гадагшаа сурж байвал би одоо хаанд сурсан яах вэ гэж боддог байсан. Тэгээд манай аав нэг харж агаад зургатаар Японы улсын тэтгэлгийн талаар зар сонсоод чи очиод шалгалт өгөх үү гэх. Тэгээ тэндээсээ би 100% тэтгэлэг аваад Японд л сурсан юм. Би өөрөө бол нөө ийм ч юм уу эсвэл бол яг нэгтлэн бодогч болый гэж бодож исэн боловч надаа яг нөө тэтгэлэг олцсон мэрэгчл нь бизнесийн удирдлага байсан. Тэгээ одоо яг ингээ эргээ харахад болоод яг энэ мэрэгчлээ зөв сонгочээ гэж л боддоо шүү дээ. Тэр нь эх орондоо сурхаас л үүдгээр гадаадд сурсны өрн давуу талыг та юу гэж хардаг вэ? Айгу олон давуу талтай шүү дээ. Мэдээж эрэг 100% сургуулийн тэтгэлэг авсан ч гэсэн би амьдрах зарлаа өөрөө олох хэрэгтэй болж байгаа. Тэнгүүт өглөө 5 цагаас босоод яг нэг ресторанны өглөөний цай дээр нь зөөгч хийж исэн, сургуультаа туслах багш хийж исэн, өөр хот дамжиж яваад сургуульд очиж бага ангийн хүүхдүүдэд сургалт хийж исэн. Тэгээ тухайн үед юу гэж бодож исэн мэхээр Монголд байж байгаа ангийн хүүхдүүд маань ямар аз жаргалтай юм бэ? Заавалчгүй ажил хийхгүй болвол ингээд нөгөө амдэрлэн зогсож байгаа биш тийм нөхцөл байдал ямар азтай юм бэ гэж бодож исэн. Тэгээ яг хөө мэдээж эрэх сургуульд их сургуулийн түвшинд бол орлогч байгаа мэдлэг нь бол тийм амар одоо хол зөрүүтэй биш гэсэн амьдрал дээр сургаж байгаа одоо сургамжууд нь бол айгүй өндөр нөлөөтэй. Тэгээ тухайн дөнгөж 18 настай болцоод өөр улсад очиод яг бүх амьдралаа өөрөө төхнүүлээд тэгээ бүх ажлын цагаа амьдралын цагаа ингээд менежмент хийгээд тэрний ха төлөө зүтгэн гэдэг бол айгүй том нөгөө одоо ачаалал. Тэгээ тэр болгоныг даваад гарсан үед бол Монголд ирээд ажлын байран дээр гахраад айгүй амархан санагдчихсэн. Дээрээс нь тэр жижиг юм шиг хэрнээ айгүй том нөгөө глобал түвшний нетворкинг гэдэг бол чадсан нь айгүй том давуу тал гэж харддаг. Тэр ер нь Японд бас суралцж авах хугацаанд ер нь тэр орны соёлоос ер нь хуучин талтаа бас суралцж авч үлдсэн зүйл юу аавал тань хувьд? Манай сургууль болохоор яг олон улсын сургууль байсан. Тэгээд тухайн үед айгүй шинхэн сургууль байжгаад намайг сурж авах үед бол 70 гаруй орны оюутнууд нэг кампус цугларсан. Тэгээд ангийн хүүхдүүд маань байнга солигддог. Дээрээс нь багийн ажил болохоор л ингээд айгүй олон улсын одоо оюутнуудаар нэгтээд ордог. Цуг амьдарч исэн оюутнууд гэх юм бол бараг 5 улсын оюутнуудтай цугтай амьдарч исэн. Тэгэхээр яг Япон соёл гэхээсээ илүү бас айгүй олон улсын соёл дээр би айгүй сайн суралцсан гэж боддог. Гэхдээ хэрвээ Япон гэх юм бол цагийн менежмент айгүй сайн суралцсан. Хүний цагийг хөндлөх гэдэг юм дээр суралцсан. Дээрээс нь нэг зүйлд тууштай үр дүнгийн үйлчлэл явдаг тууштай зан нь айгүй сайн таалагдсан. Тэгээ
Япон оюутнуудыг харах юм бол бүр 10 жилээс эхлээд нэг зүйлээр ингээд төвлөрөөд дээрэс нь ажлын байранд нэг ажлын байранд гарах юм бол яг л тэр компанида тууштай одоо тэтгэвртэй гартал хүртэл ажилладаг тийм нэг соёлтой. Тэгэхээр таны ажлын гараа анх хэрхэн эхэлж ирсэн бол өмнө 5 багт группт тэгээ Монс Улаанбаатар төслийн менежерээр ажиллаж байсан гэж дуулсан. Ер нь бол нөгөө яг их сургуулаа төгсөж ирээд 5 багт группийн толгой компанид нь гадаад харилцааны мэрэгчлэлтэн гэдэг ажлын байрнаас одоо хамгийн анхны карьерийнхаа эхлэлийг тавьж исэн. Анхны ажил маань тэндээс эхэлчээд хамгийн одоогийн карьерт нөлөөлсөн ажлын байр бол L'Occitane гэдэг нөгөө гоо сайхны Францын гоо сайхны брендийн бренд менежерийн ажлын байран дээр 2 жил гаруй ажилласан. Тэгээд тухайн үед л яг нөгөө бренд гэж юу вэ? Гадны брендийг Монголд төлөөлж ажиллахад ямар ур чадвар шаардлагатай, ямар шаардлагуудыг одоо дистрибьютор компани шаардлагуудыг хангасан байх ёстой юм гэдэг мэдлэг мэдээллүүдийг олж авч исэн. Тэгээд яг нөгөө хүүхдээ төрүүлчээд буцаад ажилд орохтой бол Мос Улаанбаатар гээд Эмийн сангийн сүлжээ хариуцдаг компаний төслийн менежерээр ажилласан. Тэгээд тухайн төслийн менежерийн ажлын байран дээр бол бараг 6 сар ажиллаад борлуулалт маркетингийн газрын даргаар цахирлаар 3-4 жил ажилласан. Тэгээд тухайн хугацаанд бол яг Мосын ялгарлыг бий болгох зүйтэй юм байна. Хэрэглэгчдэд яагаад Мос руу орж ирэх ёстой вэ? Тэр сэдлийг хэрхэн төрүүлэх юм гээд агай олон талаас нь харж байгаа. Тэр болгон дээр ямар бодлого баримтлах уу гэж ажилласан. Ер нь бол Мос ч өөрөө яг Монголын эмийн сангийн хөгжлийг тодорхойлол, түүчлэл, эрэлхийлэл явдаг байсан. Мэдээж одоо ч гэсэн явж байгаа. Тэгээд тухайн үед ямар төслийг хариуцж исэн мэхээр олон улсын эмийн сангийн зах зээл өөрөө хаашаа хөдлөөд байгаа. Тэгээд Монголын Монсын эмийн сан одоо ямар хөгжлийг дараагийн шатанд авчих вэ гэдэг модернайз төслийг хэрэгжүүлж исэн. Тухайн үед бол нэг 3 стратеги гаргаж ирсэн. Үнээрээ бид нар бол ялгарч чадахгүй яагаад гэвэл яг л адилхан одоо импортын журмаараа явдаг. Тэгвэл бид нар үйлчлэгээр нэгдүгээр ялгарх ёстой. Нөгөө талаас орчноороо ялгарх ёстой юм байна. Гадна болон дотор орчноороо тэгээд дээрэс нь бид нар бүтээгдэхүүнээрээ ялгарх ёстой юм байна гэх. Яг Сингапур руу явж судалгаа хийжсэн. Тэд тэндээс харахад яг эмийн сангийн чиг хандлага бол drug store юм уу эсвэл health and beauty store гэсэн хоёр одоо концепц руу салаад хөгжсөн байсан. Тэгээ тэрийг нь судлаад үзэхэд Монголын зах зээл дээр бол health and beauty нь арай илүү одоо бэлтгэгдсэн, суурь нь одоо хөрсөн бэлтгэгдсэн. Drug store-ийн хувьд бол илүү бүр ингээ бараг талах тариа тий арх тамхинаас ахуулаад айгүй олон нэр төрлийн бүтээгдэхүүнүүд байдаг. Тэр бол Монголын хөрсөн дээр буухад харьцангуй бас одоо шинэ ойлголт. Тэгэнгүүт Эмийн сан гоо сайхны одоо health and beauty store яадаг вэ гэхээр илүү хүмүүс нөө өвдөд эмийн сан орхосоо илүү урчсан сэргийлэх те витамин сапплементууд авахгаар эсвэл бол эрүүл хооллох эсвэл бүрч одоо ингээд нэг юм цагийг одоо зугаатаа өнгөрүүлэхээр эмийн сан гоо сайхны дэлгүүрүүд рүү ордог тэнд юу байдаг гэхээр хамгийн одоо хэрэглэгчийг маш ихээр дууддаг тэр лангууны хэсэг нүүр бодолтын хэсэг байх жишээ тий. Тэгэхээр тэр трийг судалж агаад ер нь бид нар яагаад эмийн санд нүүр бодолт тийм бүтээгдэхүүн зарж болохгүй гэжгээд хамгийн анх 2015 оны бараг 2 сард бид нар Silky Girl гэдэг брендийг оруулж ирсэн. Тэгээ ер нь бол айгүй хүндрэлтэй, чаленжтай тулгараа штэ. Эмийн сан бараг 60-70 Монсын эмийн сангийн эрхлэгч нар ч бол эмзүүч. Тэгээ тэдрийн хувьд бол бид нар эмэл мэтгээс биш юм манай одоо Монсыг хүртэл бараг одоо дэлгүүр шиг гоо сайхны дэлгүүр шиг болгох чинь гэд ингээд бас эсэргүүцлүүдтэй нэлээд тулгарч исэн. Тэр эко органик гэсэн эмүүд ер нь бид нар сүүлийн жилүүдэд л ихээр ярьж бас нэг хүмүүс анхаарал хандуулж эхлэдэг байнал та. Тэгэхээр анх яг юм эрүүл мэндийн чиглэлийн эко органик та бас хүнсний чиглэлийн те иймэрдүү бүтээгдэхүүнүүдийг борлуулж эхлэхэд хэрэглэгчдийн зүгээс хэр мэдрэг байсан бол одоо бас энэ байдал ямар өөрчлөлттэй байгаа гэвэл та бүхэн бас нөөцөлтөх тал дээр нь ямар нөлөөллийн ажлууд хийж байгаа вэ? Ер нь бол харин тийм органик бүтээгдэхүүний ойлголт айгүй бага. Монгол улсаас ч гэсэн ер нь засгийн газараас ч тэр органикийн хууль хэрэгжүүлэн органик бүтээгдэхүүнийг оруулж ирж байгаа импортлогч нартай илүү давуу талтай одоо бизнесийн орчныг бүрдүүлнэ гэдэг ингээ айгүйх яриад байгаа юм яг одоогийн байдлаар хэрэгцсэн юм бол харьцангуй бага байна. Тэгээд органик бүтээгдэхүүн импортлоход ямар давуу талтай ингээд ер нь бол давуу талаа эдэлж байгаа юм бол байхгүй. Органик бүтээгдэхүүнүүд өөрөө яг нөгөө Европын холбооны органикийн шошиг бол дэлхий дээр хамгийн өндөр стандарт бүхий шашг байдаг. Тэр органикийн шашгийг авахын тулд ердөө тэр органикийн шашгийг бүтээгдэхүүн дээр тавихын тулд маш олон стандарт шаардлагуудыг хангасан байдаг. Органик бордоо
бордоон хүртэл органик байх ёстой, хөрс нь хүртэл органик байх ёстой. Тэнд ажиллаж байгаа хүмүүс нь идэж ууж байгаа юм нь хүртэл айгуус одоо шаардлагыг хангасан байх ёстой гэдэг. Ингээ айгуу олон шат дамжлагтай шаардлагуудыг хангаж ич тэр органикийн шошгыг авдаг. Тэ тэрийг ойлгохын тулд ингээ биднэрт бол айгуу том асар том нөгөө нэг даалгавар ирсэн л дээ. Тэгээд бид нар нөгөө бүтээгдэхүүнээ манай бүтээгдэхүүн сайн юм аа, манай бүтээгдэхүүнийг сонгооч гэдэг мессежийг хүрхээсээ илүү органик бүтээгдэхүүн бол ийм юм а гэдэг мессежийг хүргэх нь нөгөө утгаараа манай бүтээгдэхүүний борлуулалтанд нэмэртэй байсан. Хамтарч ажиллаж байгаа маркетингийн хүмүүстэй ч гэсэндээ мэдлэгээр дамжуулаад мэдээлэл өгөх замаар бид нар бүтээгдэхүүнийхээ маркетингийг хийх арга барилтай. Тэгээд жишээлбэл нөгөө эрүүл хооллолт, хооллолт тэгээд яа хоол судлаач дээрээс нь арьсны бүтээгдэхүүн гэхэд арьсны эмч нартай хамтарч ажилладаг мэдээллийг мэрэгжлийн хүнээр нь дамжуулаад өгөхөөр зөвхөн манай бүтээгдэхүүнийг ойлгоод зогсохгүй яг тэр талын мэдлэг мэдээллийг аваад явж байгаа нь айгүй том давуу тал. Тэгээ тэрийгээ би бол нийгмийн хариуцлагатай бизнес эрхэлж гин гэж боддог. Тэр ер нь таны ажлын дундаж өдөр ер нь хэрхэн явагддаг бол яг ажлынхаа гол онцлогийг ярил. Манайх чи яг нэг том групп компани охин компани учраас илүү нөгөө нэг групп толгой компаниас шууд удирдлагтай. Тэгээд мэдээж хэрэг манайх импорт дистрибьюшны компани учраас нийлүүлэгч компаниудтайгаа айгүй сайн мэдээлэл солилцдог. Тэгээд өдрийн дундаж өдөр гэх юм бол нэг бүрчлээ ажиллаж байгаа уулзалтууд нэлээд хийдэг. Тэгээд хамгийн эхлээд мэдээж хэрэг өглөө ирэнгуудаа мэйлээ шалгаад хийгдэх ажлуудаа төлөвлөж ирэмлэж бичээд хамгийн амархнаас нь эхэлдэг. Яагаад гэвэл нөгөө нэг олон ажлууд хойно нь үлдээд тахаар аюу сэтгэл зүйн хувьд аюу олон ажлууд байна даа гэж бодоод идэг учраас аль болох хамгийн амархан хийж болох ажлуудаасаа өглөө эхлээд илүү төвлөрч суугаад цаг зарцуулах ажлаа хамгийн хойно нь тавьж ажилладаг байгаа. За тэгэхээр Грингит Интернэшнлийн одоо гүйцэтгэх сахарлаар томилогдоод одоо 2 жил гар малхаж байгаа тийм ээ. Тэгэхээр анх бас яг энэ альбомд томилогдоход ер нь таны ямар чадвар нөлөөлсөн бол? Ер нь бол Грингит Интернэшнл байгуулагдахаас өмнө л энэний суурьд тавигдсан байсан. Грингитийн захирлаар томилогдсон гэх юм бол тэг яг үнийг хэлгээд бол өгсөн ахлахаасаа хэрсэн даалгаврыг нь цаг тухайд нь хийчих юмсан. Өгсөн даалгавраас нь давуулаад биелүүлчих юмсан. Заавчгүй нөгөө А гэж хэлсэн бол А-г нь хийгээл ингээ орхих биш илүү чанартай юм хийчих юмсан гэж зүтгэдэг байсан. Тэр миний одоо хүртэлх карьерт айгүй сайн нөлөөлж өгсөн. Яагад бол бүгд л ижлэгэн гараанаас эхэлдэй шүү дээ. Ер нь бол энэ брэндүүдийг оруулж ирээд одоо компани хүртэл хөгжөхт нь бол би зүгээр өөрөө л сонирхлоороо ч гэдэм өөрийнхөө санаачлагаар брэндүүдийг судлаад оруулж ирсэн. Хинч намайг за чи ийм брэнд судлаад оруулаад ир гэж хэлээгүй. Ажлын байр бол айгүй том боломж тий. Цалингтай би сургалтын байгууллага гэж боддог. Ажлын байран дээр гараад айгүй олон юмнуудыг сурдаг тий. Тэгэхээр тэр газар чи өөрөө боломж болгож ашиглаж чадах юм бол үргэлж нөгөө нэг боломж чиний өмнө бүр илүү ихээр нээлттэй байдаг л гэдэгт би итгэдэг. Техникийн ээлжинд бид нар нөгөө бүтээгдэхүүнийхээ ялгарлаар мос ими сан дээрээ байршуулъя гэх нөгөө 2 жилийн хугацаатайгаар тгийж ажиллаж исэн бол нийлүүлэгч талаас ч гэсэн айгүйх шаардлагууд одоо хүсэлтүүд ирээд танах одоо ганцхан мосороо зараад байна. Бусад одоо сугуудаар зарж болтгоо мó гэд нөгөө талаасаа хэрэглэгч нараас айгүйх хүсэлтүүд ирсэн. Дандаа ганцхан мосоос аваад хахаар айгүй хэцүү байна. Ойр хав мос байдгүй ч гэдэм орон нутагт ингээ мос байдгүй гэдэг хүсэлтүүд иржсэн дүүдийг манай ерөнхийлөгч олж хараад тэгээд за ер нь бол одоо дараагийн кампана байгуулах цаг нь болсон байна гэж үзээд за чи одоо энэ өөрөө брэндүүдэд оруулаад ирсэн. Энэ брэндүүдийнхээ одоо ирээдүг чи өөрөө аваад яваа гэд тэгээд кампана яг 2018 оны 11 сард байгуулад гарч ирсэн. Байгуулагдах үедээ бол бид нар нийтдээ 15 брэндтэй болсон байсан. Тэгээ 15 брэндтэйгээрээ 10 ажилтнтайгаар яг тусдаа одоо өрх тусгаарлаж гарсан гэсэн үг. Одоо 2 жил гарангийн хугацаанд бид нар дахиад 10 брэнд шинээр оруулж ирээд нийтдээ 25 брэндийг оруулж ирж байна. Тэгээ хинхэн Европын албаны улсаас оруулж ирдэг. Тэр ковидгүй үед бол ер нь ажлынх нь бас нэлээдгүй үсэг ер нь гадаад руу уулзалт ер нь нийтэлдэг байсан гэж сонссон. Тэр ер нь та бас янз бүрийн л орон руу явж үзэж байгаа хэрэг. Тэндээс ер нь өөртөө яс юу шингээж авахыг бас эрмэлздэг болоо. Харин тийм ер нь бол нүд айгу нэгддэг штэ гадагшаа. Гадагшаа явах болгондоо айгуух нөгөө нэг юмыг суралцдаг. Тэгээд зав Монголтаа очиод ингээ да энийг нутагшуулъя да энэ компанид ингэж хэрэгжүүлъя да гэд тэр нөгөө нэг сэтлүүдийг айгуух авдаг. Манай ажил
чид гэхэд надаас ингээм юм сурхаасаа илүү нийлүүлэгч байгууллагаасаа айгүй их ноу-хавыг суралцдаг. Гадны зах зээл дээр юу байна, тухайн компани маань ямар соёлтой байна, бүтээгдэхүүний маркетинг хийхдээ ямар бодлого баримтлж байгаа гэдээ маш олон талаас нь суралцах боломжтой байдаг учраас тэр бол айгүй том сургалт. Тэгээд бид нар манай ажилчид ч тэр ер нь бол ковидгүй үед байнга олон улсын семинарт тий сургалтанд явдаг, дээрэс нь конференцүүдэд явдаг. Ер нь бол явчаад ирэх болгондо бид нар ингээд нэг юм тогтсон нэг юм юу гэдэг юм аа хурж ирээл бэлгээ задлаад ингээд суралцсан, харсан зөвлөдөө ажилчтай хуваалцах айгуу дуртай. Тэгээ тэрнээс ингээд санаа аваад одоо үйл ажиллагаандаа нэвтрүүлэгч байд юм уу? Тим юмнууд айгуу хийгддэг. Яг нөө офс, нэрээ офс шинчилсэн тэр сэдлийг болохоор Германаас авсан. Германы айгуу олон офсуудаар би нэг сургалтын журмаар очиж танилцаж одоо визит хийжсэн. Тэгэд тэн дээр ингээ харсан чи яг нэг цайны цагаараа хүмүүс нь ажилчт нь ингээл цуглараад ингээ фреш одоо юм шинж имснүүд тавьсан, кофе машинтай. Тэгэл хүмүүс нь айгуу тийм нэг чөлөөт байсан. Цайны цагаараа гадаа юм нөгөө тасгалын төхөөрөмжүүд тавьсан. Тэр болгоноос айгуу их нөгөө нэг сэтэл одоо мотивац авсан гэх юм уу. Тэг Монголын Монголд ийм офс байдаг илүүгээ ботсон чинь баран ингээд санаанд буухгүй сахгүй. Тэгэд тухайн үед ч офстой багтаа ойлцсан. Манайх нөгөө нэг дөнгөж компани маань байгуулагдаад гарч байхдаа 50 м квадратын жижигхэн офисоос эхэлжсэн. Тэгээ үйл ажиллагаа тэлхийн хэрээр бид нар хүний нөөцөөч гэсэн тэлэх шаардлагатай болсон. Тэгээд тухайн үедээ бид нар яг нөгөө компанийхаа манай компани юу нь ямар онцлогтой, ямар компани, ямар зорилгын үрэнд ажилтын гэдгийг хамт олноороо цуг сууж агаад одоо воркшоп хэлбэрээр бид нар төлөвлөж исэн. Тэгээ хамгийн тэр 2 өдөр явагдсан воркшопын хамгийн сүүл нь бид мөрөөдлийн офисоо зурх тийм даалгавар багт 3 багт хуваарлагдаад зурсан. Тэгээд тэн дээр зурж байхад яг нөгөө ихэнх нь залуу ажилчид, тэгээд залуу гэр бүлүүд, залуу эцэг эхчүүд байдаг учраас хүүхэд харахад айгүй төвхтэй байдаг одоо хүндрэлтэй зүйл нь заавалчгүй ажиллаа тараад хүүхдүүдээ цэцэрлэг сургуулиас нь авдаг. Зарим үед нөгөө хүүхдүүд нь сургууль цэцэрлэгтээ явахгүй үед хүн харах хүн байдгүй ч гэдэг юм уу тийм хүндрэлүүд байдаг учраас зэрэгцээ сууж агаад мөрөөдлийн офисоо зурсан чинь манайхан бүр ингээд хүүхдийн орчинтой болъё, санхүүгийнх нь борлуулалтынхантайгаа цуг сууя, жижигхэн агуулах гэд яг ер нь бол мөрөөдлийн офисороо бид нар энийгээ тохижуулаад орсон. Магадгүй нөгөө нэг аягүй олон офисуудад байдгүй нэг жишээ бол манай дээр хүүхдийн болон байдаг. Өдөр цайны цагаараа унтаж амрах бас амралтын хэсэгтэй хэдий жижигхэн офис ч гэсэн тийм. Тэр ажлын орчин бол маш гоё болсон тийм ээ. Офисад та бүхэн гоё шинэ офис дорсон байсан. Тэр яг энэний үр дүн нь эргээд ажилчдаар яаж гарч ирж байна? Яг уу ганцхан ажилтцч гэхгүй надад ч ихсэн айгүй ихээр нөлөөлсөн. Одоо орчин үеийн компаниудад бүтээмжинд нөлөөлдөг зүйл бол бас ажлын байр, ажлын орчин тий. Яг л бид нар ихэнх одоо амьдралынхаа төвтэй цагийн бараг 1/3-ыг ажлын байрн дээр өнгөрүүлдэг. Тэгээ ажлын байр, хамт олонны уур амьсгал хэр сайн байхаас шалтгаалаад тэр хүний бүтээмжинд чухал нөлөөлдөг гэдэгт би бол итгэдэг. Тэгээд офс гоё байх үед бид нар аягүй сайн дийлүүдийг хийж чаддаг гэдэг нь ер нь бол мэддэг. Жишээлбэл бид нар гадны харилцагч нар ирлээ гэхэд бид өөрийнхөө талд одоо бизнесийнхаа одоо хилцлүүдийг хийх боломжтой болдог. Тэр уран жаргал захирлын ер нь одоо удирдлагын арга барилаас сонирхол. Нэхэ айхтар мундаг бол удирдагч биш ба. Гэхдээ яг нь би өөрөө нөгөө нэг ажлын гараагаа мэрэгчлэн менежер, тэгээ захирал одоо төслийн менежер гэдэг аягүй олон албан тушаалуудыг яг нөгөө доороос нь эхлээд явцсан учраас бас л олон нөгөө удирдлагуудын царайг харж исэн, удирдлагуудын арга барилаар ажиллаж исэн. Тухайн үед болохоор би юу гэж бодож исэн мэ гэхээр би хэрвээ ийм удирдлагтай байвал илүү сэтгэл ханамжтай, одоо өндөр бүтээмжтэй ажиллах юм байна. Миний удирдлага ийм байсан бол гэдээ айгүйх боддог байсан. Айгүйх хүмүүсээ сурахыг хичээдэг, сурах мэдээж хэрэг дотоодосоо болон гадны сургалтуудад хамруулахыг хичээдэг. Дээрээс нь зүгээр нэг захирал удирдлага босс гэхээсээ илүү найз нь болж, эгч нь болж зөвлөгөө өгч, чиглүүлж ажиллахыг хичээдэг. Тэгээ чөлөөтэй сэтгэлтэй, креатив ажиллах тэр одоо орчныг нь бүрдүүлж өгвөл айгүй үр дүнтэй юм шиг харагддаг. Тэгэхгүй яг удирдлага заавал яг минийхаар хий гэдэг ч юм уу тий. Тэгээл им шугам татаад өгчгөр тэд нар илүү гар сэтгэж чадхаа болчдгийг хайрцаглагдчихдээм болов гэж бод. Би бол боддог. А тэрнээс болоод айгүй тийм хатуу бол хүн биш. Зөөлн нь хатуугаа эднэ гэдэг зарчмаар ажилладаг. Тэгээд цөөн хүмүүстэй байхад бол айгүй амархан байсан. Компани томрохын ирээр асуудал томрдсан байна. Хүмүүс маны 10 хэдүүлэхний байхдаа айгүй хурдан нөгөө тогоо жичгэн байсан болохоор айгүй хурдан асуудлыг шийддэг байсан болоод олон
олон хүмүүстэй ажиллах тусам ингээ нөгөө CEO ч нь ер нь бол дандаа сэтгэл зүйчийн л ажил хийх юм биш үү? Байнга л хүмүүстэй уулзаал зөвлөгөө өгөөл нөгөө чадах чадахгүй юм дээр зөвлөгөө өгөн ажлын тал дээр, хувийн тал дээр, гэр бүлийн зөвлөгөө хүртэл баг үүхтэй тий. Тэгэхээр тэр болгон дээр айгүй мэдрэмжтэй байх хэрэгтэй юм шиг тий. Нөгөө талаасаа хүмүүнийг ойлгодог, хүнийг одоо зөв чиглүүлдэг, хүний урам зоригийг айгүй зөвөр нь сдэж өгдөг, тэрвэр бусад хүмүүсээр өөрийнхөө чадахгүй зүйлийг айгүй сайн хийлгэж чаддаг тийм ур чадвартай хүн л айгүй сайн CEO хийдэм байндаа гэж би одоо бодоод байна. Тэр уран жаргал цагаалын хувьд ер нь ажил дээрээ баримтлагдах, за хүн талдаа бас баримтлагдах зарчим гэвэл ямар зүйл байгаа вэ? Би бол тийм амар мундаг хүн биш, гэхдээ аль болох юмд үнэн байхыг хичээдэг. Чадахгүй юм байвал би чадахгүй гэдгийг хэлчихдэг. Чадах юм байвал илүү зөвлөг туслах байдлаар ажилладаг. Тэгээд тэр талаасаа илүү өөрийгөө хөгжүүлэх дээр анхаардаг. 25 насндаа яг захирал гэдэг албан тушаал дээр очсон. Тэгэд ирэхээр нөгөө ялангуяа эмийн сангийн өрөөс ахмад настай хүмүүсийг удирдаад ирэхээр айгүй хүн өөрийгөө цэгэндэг болчихсон юм билээ. Жи жоохон харагдахгүй юмсан, жоохон намтай байх юмсан, үг үлдлээ цэгнэх юмсан гэт ингэ айгүй хязгаарлагдмал орчинд очижддаг. Тэгээ одоо ингээл CEO болоод ирэхээр ч гэсэндээ ингээд нөгөө би ч одоо ажилчтай үлгэр дуурайл байх хэвээр шүү гэд ингээд айгүй яг өөрийнхөө ерөөсө байж чадахгүй болчихдаг. Тэгэл одоо ингээд 30 гараад ирэхээр би нэрэн жоохон сүулт нь би жоохон харамсах юм байна гэж айгүй бодоод хайрцангуу би бол айгүй өөрийнхөө нээлттэй. Тэгтэл ингээд цаанаа л ингээд нөгөө юмд хязгаар тавиад байдаг. Тэгэхээр аль болох одоо нэг өөрийнхөө ингээд байх юмсаа л гэдэг зарчимтай болоод байгаа. Тэгээ яг нөгөө гол зарчим гэх юм бол цаг баримтлах зарчмыг айгүйх барьдаг. Тэгээ ялангуяа аав манч цэргийн хүн байсан, дээрэс нь Япон улсад нөгөө хэд мэрэгчл эзэмшсэн. Тэгээ тэдний яг Японы соёл бол угаасаа хүний цагийг хүндэтгэх гэдэг зарчим байдаг учраас аль болох цаг баримтлах тал дээр хэлсэн бол хэлсэн цагтаа байхыг хүсдэг. Тэгэхээр Green Gate International яг үүсгэн байгуулагдаад анх удаа Монс Улаанбаатараас яг ингээд салан тусаарлаг гарснаас хойш юу нэмар эрэг нөлөөллүүдийг авчирсан бол тухайн үеэс эрэг гэх юм бол мэдээж хэрэг би нөгөө өмнө нь Монс эмийн сангийн план ер нь бол үйл ажиллагааны хариуцсан захирал байхдаа маш их зүйл рүү ингээд санаа сэтгэл төвлөртөг тэгээ одоо сариндаг байсан. Тэгээд тэгээд компани маань тусдаа гараад зөвхөн тэр брэндүүд дээр ажиллаад ирэхэд бол миний цаг хугацаа, сэтгэл санаа ч гэсэн яг тэрэн дээр төвлөрөөд ирэхэд хамаагүй ондоо болсон. Тэгээд би ажилчтай илүү чадваржуулъя. Яг грэнд дээрээ нөгөө нийлүүлэгч талуудтайгаа хилцэл хийх тэр чадвараа өвлүүлж үлдээхийг айгүй их зорж ажилласан. Тэр ч утгаараа яг миний хэмжээнд хүртэл ажилтдаг болсон байна манай брэнд менежерүүд. Дээрэс нь манай борлуулалт яг нөгөө өмнө нь мос зөвхөн мосын сүлжээгээр гардаг байснаас 2.5 дахин өссөн. Тэгэхээр нөгөө тэгсэн хэрнээ мос дээр борлуулалт дунаагүй гэхээр бид нар яг бүтээгдэхүүнийхээ зах зээлийг айгүй сайн тэлж чадсан. Нөгөө талаас хамтарч ажиллаж байгаа хүмүүс маань ч гэсэн айгүй эрг нөлөө гарсан бас нөгөө хүртээмж нь айгүй их нэмэгдсэн. Тэр 2020 оны хувьд бол ковид та ч гэсэн та бүхний хувьд ер нь маш өндөр амжилттай ажилласан байсан тий. Борлуулалт 2.5 хувиар өсгсөн, ер нь бас шинэ брэндүүд оруулж ирсэн байсан. Ер нь энэ оны хувьд бас ямар зорилго зорилттай байна? Яг одоо бас гэрээ хэлцээр нь хийгдээд одоо Монголд орж ирэхэд бэлэн болсон бүтээгдэхүүн ер нь байгаа болов. Одоо бид нар яг нэг судалгааны шатанд явж байгаа нэг хоёр том брэнд байгаа. Нэг нь бол Америкаас орж ирэх эмчилгээний үс арчилгааны брэнд байгаа. Дээрэс нь нэг цэвэрлэгээний органик бүтээгдэхүүн оруулж ирэх гэж байгаа. Зориод яг хоёр хилцэл дээрээ сууж байгаа. Green Gate International маань ер нь бусад одоо импорт дистрибьюшн компаниудаас ялгарх гол онцлог нь юу вэ? Би нар бол оруулж ирж байгаа бүтээгдэхүүнийхээ шалгуурыг бол айгүй өндөр тавьдаг. Бид нар оруулж ирж байгаа бүтээгдэхүүн маань их олон хэмжээгээр борлогдох бүтээгдэхүүн гэхээсээ илүү энэ бүтээгдэхүүний зах зээл Монголд байна уу? Одоо бүтээгдэхүүн маань чанартай юу? Эрүүл бүтээгдэхүүн үү? Урт хугацаанд хэрэглэгч маань хэрэглэхэд яг тэр хүнд одоо эрүүл мэндийг бэлгэлж чадчихжээ нүү гэдэг зүйл дээр илүү их анхаарал хандуулдаг. Жигмэлтэл бид нар яг нөгөө Испани, Европт номер 1 эрүүл мэндийн жигмэг үйлдвэрлэгч аягүй том үйлдвэрээс оруулж ирдэг. Га гихтэл яг сахаргүй те эрүүл га оруулж ирдэг гэд гих мэдчлээ. Ер нь бол бүтээгдэхүүн судалгаа, бизнес хөгжил талтай бол нэлээд анхаарч ажилладаг байгаа.
хэрэглэгч хэрэглээд тухайн одоо хэсэгхэн хормын аз жаргал биш урт хугацаанд тэр хүн маань өвөөж өхөртэй те эрүүл аз жаргалтай байгаасаа гэдэг дээр илүү их анхаардаг. Дээрэс нь манай бүтээгдэхүүнүүд олон улсын зах зээл дээр тухайн бүтээгдэхүүн зарагдж байгаа үнээр нь бид нар байршуулж одоо Монголын хэрэглэгчдээ хүрэхийг зорьдог. Жишээлбэл нөгөө нэг манай сайн нэг менежер бас судалгаа хийгээд тавьсан байсан. Солонгост Манчкины нэг аяг маань 35,000 байхад Монголд яг тэр аяг маань 25,000 байх жишээ нэ. Тэгэхээр аль болох олон улсын зах зээл дээр байгаа үнээс хямдхан хэрэглэгчдээ хүрэхийг зорьдог. Гэхдээ мэдээж хэрэг тэр одоо чадварыг яаж гаргаж ирж байна гэхээр нийлүүлэгч талтайгаа бид айгүй сайн хилцлийг хийж одоо сурсан. Манай дээр бүр айгүй олон хүмүүс гаднаас захиалга өгдөг. Шууд нь хийгээд өгөөч. Яг миний хэрэглэдэг бүтээгдэхүүн энд Монголоос хоёр дахин илүү үнэтэй байна гэх. Ялангуяа нөгөө Швейцараас, Солонгосоос айгүй их захиалгууд ирдэг. Тэгээ бид нар нөгөө нэг олон улсын шууд нь хөргүүлдэг юм уу? Тим ажлууд бол айгүй хийх. Ийм төрлийн бүтээгдэхүүн хэрэглэх өрн хэрэглэгчийн зах зээл маад ер нь хэр одоо тэлж байна гэж харж байна та бүхэн. Яг нөгөө харьцангуй нэг үе бодвол харьцангуй нэмэгдсэн. Миний ойлгож байгаагаар бол бараг ойлгодог хүмүүс нэг 5% байсан бол одоо нэг 20%-тай болтлоо өссөн бах. Тэгтээ яг нөгөө Европын албаны улсад одоо ерөөсөө органик шошиггүй бол хэрэглэхээ болцсон тийм бүр дадал суудсан. Худалдаа авч байгаа бүтээгдэхүүн маань байгальтай ээлтэй байна. Тэрний төлөө би хоёр дахин илүү мөнгө төлдөг гэдэгт ингээ сэтгэл зүйн хувьд бэлтгэгдсэн байна. Тэр болтлоос монголчууд бас хооллол байна л да. Тэр ер нь альва баг хамт олон бүрэлдэхүүний ер нь амжилттай байх гол нууц нь ер нь та юу гэж боддог вэ? Зөвхөн цалин авах гэж битээ ажилладаг байгаасай л гэж боддоо шүү дээ. Өмнө нь том одоо групп компанид ажиллаж исэн. Тэгээ бас дахиад адилхан охин компанид ажиллаж исэн. Юм айгуу тодорхой байх хэрэгтэй мэт л дээ. Зорилго нь айгуу тодорхой. Мэдээж борлуулалтын компани чинь борлуулалтын төлөвлөгөө байгаа тийм. Гэтэл яг нөгөө манай компани стратеги юу юм? Манай компани зорилго одоо бодлого нь юу юм? Бид нар ер нь юуны төлөө зүтгээд байгаа юм тийм. Энэ өөрөө бидний хийж байгаа үйл одоо ажиллагаа чинь Монгол улсад ямар хувь нэмэртэй юм те тэр талаасаа ингээд юусоо ойлгохгүй за энэ сарын төлөвлөгөө чинь тэр шүү гэхэл ингээл нэг уралдаал яваад идэг те тэгтэл яг үндсэндээ одоо манай группийн бодлого юу юм одоо юуны төлөө зүтгэж байгаа гэдгийг мэдэх нь айгуу чухал гэдгийг айгуусаа ойлгосон те тийм ч утгаараа би компанийнхаа баг хамт олонтойгоо сууж байгаа яг төлөвлөгөөг гаргадаг дараа жилийнхаа төлөвлөгөөг хамтаараа суугаа гаргачингууд тэд нар би нэг төлөвлөгөө өгсөн юм шиг биш өөрөөсөө ингээд цугтаа гаргасан учраас тэрнийхээ төлөө айгүй сайн зүтгэж чаддаг тэр нь бүтэмжинд айгүй их нөлөөлдөг нөгөө талаасаа төлөвлөгөөгөө цугтаа гаргачихаар энд миний оролцоо байгаа шүү би энэ компанид чухал нөлөөтэй шүү энэ компани бол одоо бас миний оролцоотойгоор ингээд өсөж дэвшиж байгаа шүү гэдгийг мэдрээд ирэхээр хүмүүс айгүй ач холбогдлоо гэж ажилтын болов гэж боддог тийм дээрэс нь нөгөө нэг бид нар ингээд удирдлагын зүгээс айгүй олон юм нөө төлөвлөвөл дээрэс нь ингээд хараад ингэж идэгчийгээд харж идэл яг асуудлыг ингээд доороосоо сонсоод одоо яг ажилтныхаа төвшнөөс сонсоод ирэхэд яагаад бид нар энийг харж байгаагүй юм болоо гэсэн тийм ойлголтууд айгүй их авд юм билэ. Таны яг сэтгэлээс гардаггүй ер нь хамгийн амжилттай болсон гэрээ хэл зэрэг юм. Тэний яг одоо санаанд бууж байгаа. Ер нь бол нөгөө нэг анх брэндууд оруулж ирж байхад бол бид нар тэдний нүдэнд бол хинч биш харагдаж авахгүй. Монголын зах зээл өөрөө айгүй жижигхэн. Тэгэд яг ямар ямар брэндууд оруулж ирж ирсэн туршлагатай юм бэ гэхээр ямар ч туршлага байхгүй. Анхны хилцлүүд бол айгүй чаленжин одоо хэцүү хүндрэлтэй байсан. Харцангуй нэг хилцлийг хийхэд гэрээг хийхэд нэг хамгийн максимумда нэг жилийн хугацаанд ингээд хилцэл хийгдэж агаад авдаг. Тэгээд Aven гэдэг нэг Франц имчилгээний гоо сайхны одоо дэлхийд бол имчилгээний гоо сайхны сайхнаараа номер 1-т ордог брендийн хувьд бол би бараг 4 жил хилцэл хийсэн. Тэгээ өөсөө Монголын зах зээл бол айгүй жижигэн бид нарт бол ийм жижигэн зах зээл хэрэггүй гэдэг ингээ айгүй их гойлгож ийж авсан гэрээ бол яахын аргагүй Aven brand team том брендийн итгэлийг хүлээгээд авж байгаадаа бас маш их баяртай байна. Тэгээ тэрэн дээр нэрээ хэлэхэд бид нар нууник оруулж ирээд нэг жил ч болоогүй байгаа. Тэгсэн чинь яг нөгөө толгой компаниас нь танах хамгийн анх оруулж одоо оруулж ирээд удаагүй байгаа шинэ бизнесүүдийн хувьд айгүй сайхан креатив нөгөө нэг маркетингийн ажлууд хийдэг
гэдэг хийж ин тэгээд айгүй амжилттай зах зээл дээр нэвтрүүлж чадсан учраас бидрийн нөгөө жилийн конференц дээр ихтгэл тавиад өгөөч гэсэн бас урилга манай менежерт ирсэн мэсэн. Тэгэхээр яг манайх нөгөө жижигэн зах зээл гэлтгүүгээр манай менежерүүд бол айгүй сайн чадвартай ажилладаг. Тэгээ ви экспорт хийх хүсэлтүүд бас ирж байгаа. Танах манай бүтээгдэхүүний одоо албыосны дистрибьютор болооч гэдэг мэйлнүүд одоо цаг ирэх тусам ихээр ирдэг болж байна. Тэгэхээр бид нар бас харьцангуй 2-3 жилийн хугацаанд гэхэд бол амжилттай ажилласан гэж харж байгаа. Тэгэхээр таны ер нь баг нас хаана өнгөрсөн бол бас гэр бүлийнхэн талаар ярил. Хотынхоо одоо хотод төрж өссөн. Тэгээд манай аав бол цэргийн хүн, барилгын цэрэгт насаараа ажилласан хүн байдаг. Тэгээд намаг 4-р ангид байхад манай аав дарханлуу танилцлаар яваад тэгээ аавыгаа дагаад гэр бүлээрээ дарханлуу нүүжсэн. Тэгээд 5-р ангиас 10-р ангид төгсөх хүртлэх дархан хотод сурч одоо төгссөн. Аа, ер нь бол нөгөө манай аав ер нь юманд айгуу зарчим чанддаг, тууштай байхыг айгуу сайн заадаг. Тэгээд хэрвээ нэг юм руугаа зүтгээд эхлэх юм бол тэрийгээ дуустал нь явах ёстой шүү гэдэг дээр бүр ингээ айгуу чанга хатуу цогцтой тэр ч утгаараа би ингээ нөгөө ажил дээр гарсан цагаасаа ч гэсэн аль болох олон ажлын байр солихгүйгээр тэг нэг зүйлийнхаа арт гараа тууштай тэрнийхээ үр дүнг харахын төлөө бас нэлээд сайн ажиллаж чаддаг болсон юм болоо даа гэж боддог. Миний аав ээж хоёр бол бусдыг хүндлэх чадвартай айгүй сайн суралцуулсан юм уу гэж боддог. Бусдыг эвгүй байдалд оруулахгүй байх талаас нь бол би айгүй тийм чадвартай гэж боддог. Дээрээс нь нөгөө 4 хүүхэдтэй айл болохоор ямар ч хүнтэй ивэр харьцаж чаддаг тийм ур чадварт суралцсан. Тэгэд тэр нь бол одоо миний удирдлагын арга барилд яг суусан бах гэж боддог. Тэр уран жаргал захирлын хувьд ер нь хүний зохион байгуулалтын бас нэг арга барилаас хуваалцвал. А ер нь бол нөгөө эмэгтэй хүн ажил одоо ялангуяа карьер хөөх гэдэгтэй удирдах төвшний ажил хийхэд бол айгүй төвөгтэй байдаг. Тэг гэр бүлийн асуудлаа зохицуулна тийм мэдээж эрэг сайн ихнэр сайн ээж байх шаардлагатай. А дээрэс нь яг хамт олныхоо хувьд нөгөө бас удирдахч байх шаардлагатай гэдэг айгүй олон нөгөө нэг шалхуурудтай хүндрэлүүдтэй тулгардаг. Тэг эхэндээ би нөгөө нэг айгүй хурдан сэтгэлээр ундаг байхгүй. Тэгэл сэтгэлээр унаад тэрийгээ ингээд нөгөө ажилчтай мэдээж ярьж чадахгүй учраас нөхртөө айгүй их ярьдаг байсан. Нөхртөөгөө хүртэл ингээд айгүй сайхан гэр бүлийнхаа талаар ярих үедэл ингээд байнгын асуудалтай ажил дээр ийм асуудал тулгардаа би одоо яах вэ гэдэг айгүй их зүглэлддэг. Тэгэд сүүлийн үед бол ажил дээрээ ажилдаа байгаа юм ажил дээр үлдээ гэртээ байгаа юмтэй гэр бүлтэй ингээд цагийг зарцуулах юмсан гэж боддог тийм нөгөө манай хүүхдүүд чинь бас том болоод идэг тийм ингээд аль болохоор нөгөө нэг айл тавиачаад хүүхдүүдэд харуулах гал ингээд орхиод идэг байсан бол одоо хүүхдүүдтэйгээ илүү цаг хугацааг зарцуулах юмсан гэр бүлтэй илүү үнцэнтэй зөв ээж байх юмсан гэдэг дээр бас анхаарал хандуулад явж байгаа. Тэр таны хувьд сүүлийн үед сурч ер нь өөрийгөө хөгжүүлэхийг хүсэж байгаа зүйл юу вэ? Одоо улмал илүү удирдах арга барилаа сайжруулах шаардлагатай байна. Тэгээд сэтгэл зүйн хувьд бас нөгөө нэг айгүй хурдан даун болчихдог хүн учраас унцдаг хүн учраас хатуужилттай байх тал дээр айгүй сайн өөрийгөө бас дадлагжуулах хэрэгтэй юм байна. Тэгээд эмгэгтэй хүн болоод тэр юм уу ер нь л нөгөө нэг ерөөсө сэтгэл хандгуу дандаа л өөрийгөө голдог. Нэг талаасаа зүү юм шиг хэрнээ нөгөө талдаа дандаа нөгөөний гутраад байгаа байхгүй өөрийгөө ингээл дандаа доош нь одоо татаад байдаг. Тэгэхээр илүү нөгөөний эрэг өөдрөг байх юмсан гэдэг дээр л илүү өөрийгөө чадваржуулах хэрэг гэж бодож байгаа. За тэгэхээр таны удирдах байгаа компанид ер нь хитийн холын маш том зорилго байгаа байх. Тэг яг ойрын 5 жилийн зорилгоос нь та үзэгчдэд хуваалцвал. Манай компани хувьд бол яг нөгөө анх байгуулагдсан цагаас хойш би айгүй тийм соёлороо бахархах дуртай. Яагад гэвэл нөгөө нэг юм баригдмал соёлтой биш хүн болгон чөлөөтэй сэтгэх соёлтой. Мэдээж нөгөө томрохын ирээр асуудал томрон гэхдээ энэ соёлоо гээдүүлчихгүй юмсан гэсэн дотроо болоод тийм зоригтой байдаг. А нөгөө талаас яг компанийн бизнес талаас харах юм бол одоо манай компани 2-р жил байгуулагдаад 2-р жил хэрэглэгчдийн нүдэнд бол бас шинэ компани брэндүүд дээр манай компаниг мэдээд байгаа хэрнээ яг Greengate International гэхээр бас мэдгүй тохиолдлууд айгүйх байдаг. Тэгэхээр 5 жилийн дараа гэхэд Монголын хэрэглэгчд Greengate-ийн оруулж ирж байгаа юм болгон чанартай шүү гэж ихэл төс худалдаа авдаг болоосо гэж бодож байна. А нөгөө талаасаа бид нар яг нөгөө эрүүл бүтээгдэхүүн оруулж ирдэг органик гэдэг ойлголт бас дараагийн төвшөнд очсон байх. Тэр болтол бид нар бас
суур бүтээгдэхүүнүүдэд оруулаад ирсэн. 100-аад брэндтэй болсон байх ах гэж бодож байна. Тэгээд багач гэсэн нэлийн тэлээд бас 5 дахин томорсон байх ах гэж бодож байна. Яг зорилгын хувьд бол яг нэг эрүүл амьдралыг чандраар бүтээн тэр зорилгод л хүрсэн ажиллаж авах ах гэж бодож байна. Маш сайхан зорилго байна дээ. Удахгүй ер нь 5 жилийн дараа бүгд хөрөнд бэлдсэн байх ах гэж бодож байна. Тэгээд бидний ярилцлага ер нь өндөрлөгт өгч дээ. Тэгээд бидний урилгыг хүлээн авч маань төрлөкт оролцож өөрийнхөө ер нь ажлын арга барилын талаар сайхан хуваалцсан танд маш их баярлалаа. За баярлалаа. Ямар ч байсан бас урилгын нөлөө олон хоошд болж байгаад айгуул асуудлууд байж байгаад эцсийн шатанд бас ярилцлага хийсэндээ маш баяртай байна. Та бүхний бас ажилтнаа амжилт төсөй. За баярлалаа үзвэртээ. Залуу лидер нэвтрүүлгийн маань шинэ дугаар энд хүрээд өндөрлөж байна. Бидний өнөөдрийн дугаарт эрүүл амьдралын хэм маягийг чанараар бүтээн урайтай Грингейт International компани гүйцэтгэх захирал Урамжаргал Цочноор өргөдөн оролцлоо. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.